Өнөөдөр дэлхийн олон орны хөгжлийн гол цөм нь хөдөлмөр эрхэлт болсон байгаатай олон хүн надтай санал нийлэх байх гэж бодож байна. Өөрөөр хэлбэл хаана чанартай ажлын байр байна, тэнд хүмүүс олноор хөдөлмөр эрхлэж, тэнд эдийн засаг илүү хурдтай, хүртээмжтэй өсдөг болсон байна. Эдийн засгийн өсөлтийг аль болох шинээр ажлын байр бий болгоход зарцуулж, улам эдийн засаг өсөлтөд ийм спайрал тогтолцоо сүүлийн 10 жил, өөрөөр хэлбэл 2008 оны дэлхийн эдийн засгийн санхүүгийн хямралаас хойш ялангуяа олон улсад хэвшиж эхлээд байна. Доктортой хөгжилтэй нийгэмд иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг нийгмийн бодлогоор дэмжиж баталгаажуулдаг бөгөөд иргэд хөдөлмөр эрхлэлтээр дамжуулан нийгмийн хамгаалал халамжийг авч ирээдүгээ бодитой төлөвлөх боломжтой байдаг. Тэгвэл өнөөдөр Монгол улсын хөдөлмөрийн зах зээлийн төлөв байдал ямар байгаа вэ? Юун түрэн тав хүнд үндэсний статистикийн хорооны сайтаас авсан хэдэн статистик тоо баримтыг танилцуулъя. 2018 оны байдлаар Монгол улсын хэмжээнд хөдөлмөрийн насны 2 сая 259 мянган хүн байгаагийн 47% нь эрэгтэй хүмүүс, 53% нь эмэгтэйчүүд эзэлж байна. Эдийн засгийн идэвхтэй хүн ам 1 сая 378 мянга байгаа нь хөдөлмөрийн насны хүн амын 61%-ийг эзэлж байна. Ажиллах хүсний оролцооны түвшин хотод 55%, хөдөө 71% байна. Хот суурин газарт оролцооны түвшин бага байгаа нь эдийн засгийн идэвхгүй хүн амын дийлэнх нь тэтгэврийн насны болоод хотод иж суралцж байдаг иргэд байдагтай холбоотой байна. Мөн түншлэн 2018 оны байдлаар Монгол улсын хөдөлмөр эрхлэлтийн түвшин 56.4% буюу ажилгүйдлийн түвшин 7.5%, эрэгтэйчүүдийн ажилгүйдэл эмэгтэйчүүдээс үл ялэг буюу 0.5 пунктээр өндөр байна. Нийт 1 сая 274 мянган ажилласны 2 сая 288 мянган хөдөө мал ажихуйн салбарт хөдөлмөр эрхлэлсэд 386 мянган хувийн ажихуйн нийлж хэвшилт 284 мянга буюу 28.8% нь төсөвт болон төрийн орон нутгийн өмчт үйлдвэрийн газарт ажилладаг байна. Албан бус салбарт 217 мянган хүн ажиллаж байгаагийн 75% нь хот суурин газарт, дийлэнх нь худалдаа үйлчилгээний салбарт ажилладаг байна. Нийт ажилгүй байгаа 104 мянган иргэдийн 22.3%-ийг 15-24 насны залуучууд эзэлж байна. Эдгээр Монгол улсын хөдөлмөр эрхлэлтийн түвшин илэрхийлэх тоо баримт 2010 оноос хойш дунджиж үзүүлэлтэд тогтон барьж байгаа бөгөөд сүүлийн жилүүдэд хөдөлмөр эрхлэлтэд холбогдсон доктортой өсөлт мэдэгдэхгүй байна. Харин ч ажлын байрны өсөлтийг даахууц хүний нөөцийн нийлүүлэлт уурсан байгаа нь тоо баримтаас харагддаг. Ажилгүйдэл залуучуудын дунд ихсч ахмад насныхаа илүү ажиллах болсон дүл зург мөн харагдаж байна. Энэ нь хөдөлмөрийн зах зээлдх шаардлагатай мэрэгжил, ур чадвартай эрэлтийг хангах бодлого султай явж ирсний үр дүн гэж үзэж байна. Ялангуяа сүүлийн жилүүдэд уулуурхай болон нарийн мэрэгжлийн ажлын байр эрчимтэй нэмэгдэж байгаа ч ийм мэрэгжлэр чадвартай болгосон учраас дөрөвтэй бэлтгээгүй байна. Нэгэнт Монгол улсын эдийн засаг цаашдаа ч хэсэгтээ уулуурхай экспортоос хамааралтай дотоодын үйлдвэрлэлийн өсөлт тийм их байхгүй нь тодорхой байгаа тул цаашид ажлын байр нэмэгдэх салбартай үйлдвэрлэж хүний нөөцийн бодлогыг боловсруулж хэрэгжүүлэх шаардлагатай байна. Мөн түншлэн тухайн салбарын ажилчид ба ажил олгогч хооронд зөвхөн хөдөлмөр эрхлэлтийн хэмжээг төлөвшүүлэх шинжилсэн зөвхөлтүүд шаардлагатай байна. Өдөөс өмнөх секшн дээр манай улсын их хурлын гишүүдийн зүгээс энэ удаагийн улсын их хурл дээр одоо хэлцгээр бэлтгэж байгаа хөдөлмөрийн хууль болон боловсролын хуулийн зөвхөн шинжилтийн тухай дурдж байсан. Тэгэхээр энэ хоёр хууль бол өнөөдрийн Монголын хөдөлмөр эрхлэлтийг зөвхөн хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэхэд маш дөрөвтэй юм шинжил болох хуйлууд байх ёстой гэдгийг би бас энд дотгомоор байна. Сүүлийн жилүүдэд уулуурхайгаар зогсохгүй барилга, банк санхүү, дэд өвдөц, мэдээллийн технологи хэмт боломжит эдийн засгийн салбарт бүтээнч өндөртэй ажлын байр бий болгохоор төр хувийн хөвшилгчийн ажилч биш дөрөвтэй үр дүн бас тоон үзүүлэлтэнд харагдахгүй байна. Хөдөлмөр эрхлэлт нь хувь хүний хувьд өөрийн амжиргааг дэвшлүүлэх хамгийн гол арга зам байх ёстой бөгөөд төрөөс үнийг нийгмийн бодлоготой үйлдүүлж явах ёстой билээ. Эс бүгөөс өнөөдөр иргэдийн дунд хөдөлмөрийн ашиг тусыг эс оших хандлага хүртэл бий болсон гэхэд хэлсдэггүй бизээ. Хавтгаарсан халамжаас татгалзаж халамжийг аль болох зорилттой бүлэгт хангалттай хүргэх ахмад насны болон хүүхдээ өсгөж буй залуу хүмүүсийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хэрэгтэй байна. Түүнчлэн эрүүл мэнд, боловсрол гэх мэт өнөөдөр Монгол улсын хувьд
дийлийнхэн төрөөс хараад байгаа чухал салбарын хамрах хүрээ, иргэн төрөх хүртээмжийг хөдөлмөр эрхлэлтэй нягт уялдуулсан бодлого зайлшгүй шаардлагатай болжээ. Жишээлбэл, аав ээж хоёр нь ажил хийдэг хүний хүүхэд давуу эрхтэйгээр улсын өмчийн цэсрэлэгт хамрагддаг байх. Гэр бүлийн гишүүний хөдөлмөр эрхлэлтийн байдал хүүхдийн тоо зэрэгээс хамаарч хүүхний орлогын албан доторын хөнгөлт эдэлдэг байх. Ажил олгогчид хандсан татварын бодлогууд гихмит зохицуултууд өгвөл ялгууртай татварын бодлогууд гихмит зохицуултууд өгүүлэгдэж байна. Төрөөс ерөнхий ба дэд улсруулд маш их зардал гаргаж мэрэгчлэлтэн бэлтгэж буйж бэлдсэн хамгийн нарийн өндөр мэрэгчлэлтэй бүтээмжтэй залуусаа гадагш алдаж буйд хувийн хувьд маш их харамсаж байна. Инженер технологийн салбарт ажиллах залуучуудад чанартай өндөр үнэлгээтэй ажлын байр өгүүлэгдэж байна. Цалин үйлсний тогтолцоо татварын хуваарлалд зөвстэй байж чадахгүй байгаагаас болов уу? 90 оноос хойш явагдсан боловсролын системд удаа дараагийн эрс өөрчлөлт нь хөдөлмөрийн зах зээлд хүний нөөцийн чанар ба доктортой байдал цөргөөр нөлөөснийг саяханаас ялангуяа хувийншлийнхэн анзаарч байв уу? Аль хэдийн хөдөлмөрийн зах зээл дээр ажиллагч ба ажиллагч хооронд мисмач буюу үл зохицох байдал үүссэн байна. Улс дамнасан даяаршил бизнесийн хүчтэй өрсөлдөөнд ажиллагчийн хүлээлт өндөр байгаа боловч шинэ ажилтны ур чадвар тус хүлээлтэнд хүрэхгүй байна. Цааш дээд болон мэрэгжлийн боловсролын бодлого агуулгад ажил олгогч хөрөнгө оруулалт ийм чиг хандлага дэлхийн нийтийн технологийн чиг хандлагыг тусгаж явах ёстой болжээ. Шин тутамд өөрчлөгдөж буй хөдөлмөрийн харилцаанд хөдөлмөрийн насны хүн амыг бэлтгэх, залуусынхаа ирээдүйн ажил мэрэгжлийн сонголтод зөвлөгөө өгөх, боловсон хүчний чадамж ур чадварын зөрүүг арилгах дахин сургалтууд явуулах, чанартай ажлын байрыг бий болгож буй хувийн хөвшил болон эдийн засгийн энэ салбарыг дэмжих. Үүнд би ялангуяа сүүлийн үед маш их яригдж байгаа мэдээллийн технологийн салбарыг бол дэмжихийг дурдмаар байна. Бүтээл сэтгэлгээ, инновацийг хөгүүлсэн сургалт арга хэмжээг хувийн хөвшил төрлийн салбарт дэмжих. Түүнчлэн нийгэмд хөдөлмөрийн үнд цэнийг зохистой ойлгуулах ажлыг бодлоготойгоор үе шаттай зохион байгуулах шаардлагатай болжээ. Татвар болон нийгмийн даатгалын тогтолцоог зохистой шинжлэн албан бус хөвшлийн хөдөлмөр эрхлэлтийг албан эдийн засаг руу шилжүүлэх нь татварын орлогыг нэмэгдүүлж өнөөдөр албан салбарт хөдөлмөр эрхлэлтийн нуруунд дээр ирж буй санхүүгийн дарамтыг бууруулах бас нэгэн хөшүүрэг болох хүлээ. Үүнд би ялангуяа сүүлийн үед хэвлэрх ярагдж байгаа нийгмийн даатгалын шинтгэлийн дарамтыг хамруулж ойлгосоё гэж та бүхэндээ хэлэх байна. Эцэст нь хөдөлмөр төвтэй эдийн засгийн өсөлт нь ядуурлыг бууруулж нийгэм эдийн засгийн хувьд бие даасан хүчтэй иргэн ба иргэний нийгэм байгуулгыг төлөвшүүлдэг. Мөн улс орны цаашдын доктортой хөгжлийн цом болдог болохыг дахин тодгон хэлье. Чанартай ажлын байрны тохирох чадвартай хүний нөөцийг төр хувийн хөгжлийн хамтарсан бодлого хөрөнгө оруулалтын үр дүнд бий болгоцгоё хэмээн өнөөдрийн энэ хооронд хүрэлцэн ирсэн эмгтээчүүд та бүхэндээ уриалах байна. Анхааралтай байсанд баярлалаа.